Өдрийн өдөр гүйцэгчтэй эмсэтлүүдийн ээлжид мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Өнөөдрөөс нээгдэж байгаа шүүхцгийн шүүхийн цахимсаанд 2011 оноос хойших бүх шатны шүүхийн 38,000 шийдвэр байршиж байгаа юм байна. Тус цахимсаанд хувь хүн албан байгууллага төрийн нууцад хамааралтай мэдээллээс бусад шүүхээр шийдвэрлэгдсэн бүх мэдээлэл нээлттэй байх юм байна. Сүүлийн 20 жилийн турш шинтгэл хийх шаардлагатай гэж үзэж байсан салбарын нэгэн шүүх засаглал зэн оны 5 сард ерөнхийлөгчөөс өргөн барьсан шүүхийн шинтгэлтэй холбоотой багц хуйлууд батлагдаж, эх оноос шүүхийн шинтгэлтэй холбоотой 6 хууль мөрдөгдөж эхэлнэ. Зэн бүхний эхлэл шүүх засаглалын шинтгэлийн салхийг өнөөдөр нээгдэж байгаа цахим сайд хагалж байна. Шүүхэд итгэх олон нийтийн итгэл алдарсан. Шүүх засаглалын нэр хүнд тааруухан байгаа энэ үед шүүхээр шийдвэрлэгдсэн бүхий л хэрэг маргааны хэрхэн шийдвэрлсэн байдал цахим санд өнөөдрөөс нээлттэй байрласнаар өөрчлөгдөнө гэж шүүхийнхэн үзэж байна. Эрхцүүд оронд, ардчилсан улс оронд одоо аливаа маргааныг одоо гэр бүлийн маргаан, хөдөлмөрийн маргаан, хөрөнгө оруулалтын маргаан, олон улсын одоо хөрөнгө оруулалтын маргаан аливаа маргааныг яг одоо шийдвэрлэдэг яг хар цагааныг одоо ялгадаг шудраг шийдвэрлэдэг тийм шүүхэл тэр хүний эрхийн шудраг үнний аливаа одоо ингээд хууль ёсыг дээдэлдэг тийм баталгаа нь эцсийн дүндээ явж явж бол шүүх болж байгаа. Тэгэхээр энэ ингээд шүүх эрх мэдлийг шинжлэхэд бол олон ажил хийгдэх хэрэгтэй. Тэгэхээр өнөөдрийн одоо ингээд шүүхийн одоо мэдээлэл ингээд сан нэгдэж байгаа явдал бол юу гэж хэлэх гэж байна вэ гэхээр энэ Монгол улсын ингээ шүүх эрх мэдлийг хэрэгжүүлж байгаа байгууллагууд шүүгчдийн одоо ингээ шийдвэр нь одоо олон нийтэд ингээд шууд нээлттэй болох юм одоо зам тавигдлаа. Өнөөдрөөс нэгдэж байгаа шүүх цэгийн шүүхийн цахим санд 2011 оноос хойш бүх шатны шүүхийн 38,000 шийдвэр байршиж байгаа юм байна. Тус цахим санд хувь хүн албан байгууллага төрийн нууцад хамааралтай мэдээллээс бусад бүх шатны шүүхээр тухайн хэрэг маргаан хэрхэн шийдвэрлэгдсэн талаарх мэдээлэл нээлттэй байх юм а. Түүнчлэн Монгол улсын шүүхийн тухай хууль, шүүхчийн эрх зүйн байдлын тухай хууль, иргэдийн төлөөлөгчийн эрх зүйн байдлын тухай хууль, эвлэрүүлэн зөвлөлийн тухай хуулиуд 2013 оны 7-р сарын 1-ээс, мөн шүүхийн захиргааны тухай болон хуульчийн эрх зүйн байдлын тухай хуулиуд 2014 оны 1-р сарын 1-ээс мөрдөгдөж эхэлнэ. Эдгээр шинэ хуулиуд ч мөн цахим санд байрших юм байна. Олон нийтийн хяналтыг бий болох үүднээс бид иргэдийн төлөөлөгчдийн шүүхэд таслах хэрэгтэй оруулж байгаа. Иргэдийн төлөөлөгчдийн эрх зүйн байдлын тухай хууль гарсан. Вебсайтээр та бүхэнд мэдээлэгдсэн төрийн мэдээлэл сэтгүүлд гарсан энэ хуулийн 12-ийн 1-д хамтын жишмаар хэрэг маргаан хянан шийдвэрлэхдээ иргэдийн төлөөлөгчийг оролцуулна, иргэдийн төлөөлөгч таслах хэрэгтэй орно гэсэн ийм заалт нь өөр их асуудал дагуулж байгаа. Яагаад тэгэхээр энэ шүүн таслах үйл ажиллагааг зөвхөн мэрэгжлийн шүүгчнэр хэрэгжүүлэхээс гадна мөн иргэдийн төлөөлөгч олон нийтийн төлөөлөгчийг оролцуулж мөн таслах хэрэгтэй оруулж байгаагаар бол асуудалтай байж байгаа. Ингэснээрийн шүүхэд гадны болоод олон нийтийн төлөөллийн хяналтын механизмыг хэрэгжүүлэх боломж нь бол нэгдүгээрт нээгдэж байгаа юм аа. Шүүхийн шинэ хуулиар хууль тайлбарлах явцыг халсан харин хэрэг маргааны хянан шийдвэрлэх явцад хуулийн тайлбар хийхээр болсон байна. Энэ талаарх мэдээллийг иргэд цахим сангаас авч болох юм байна. Хэрэг маргааны хянан шийдвэрлж байгаа шүүгчнэр маань өөр хоорондоо зарчмын зөрүүтэй саналтай байдгаа. Тэгэхээр энэ зөрүүтэй байгаа саналууд дээр тусгай санал бичих хэрэг нь бол энэ шинжлэн батлагдсан хуулиудаар бол нийлдэлтэй болж байгаа. Ялангуяа Монгол улсын дээд шүүх хяналтын шатны шүүх өөрөө онлайн шүүх эрх зүйн талаас нь шүүхийн шийдвэр магадлал үнэл дүгнэлт өгдөг шүүх гэдэг утгаараа дээд шүүхийн 5 шүүгчийн 3-ын саналаар одоо шийдлээ шүү хэрэг тийм ээ. 2 шүүгчний эсрэг саналтай байх юм бол энэ эсрэг саналаан тайлбарласан тайлбарыг шүүхийн шийдвэртэйгээ хамт цахим санд нийтлэнэ. За энэ мэд шүүхийн шинтгэлтэй холбоотой шинэ хуулиуд цахим санд мөн байршсан байна. Ардчилсан улс орны нэг гол үзүүлэлт нь шүүх засаглал нь хэрхэн иргэдтэй нээлттэй ил тод үйлчилж хэрэг маргааны шударгаар шийдвэрлэж байна вэ гэдгээр илэрхийлэгддэг. Тэгвэл шүүхийн шинтгэлийн салхи хагалж байгаа гэж хэлж болох цахим мэдээллийн сан хараат бус битаасан шүүхийг бий болгоход томоохон ач холбогдолтой. Зураг шалхсан үзүүлэлт болохыг ерөнхийлөгчийн зөвлөгч чухалчилж байсан юм а. Нөгөөтэйгөр цахим мэдээллийн сантай олснаар тухайн хэрэг маргааны хянан шийдвэрлсэн шүүхийн шийдвэрийн хөтлөлт илт тод болоод ирэхээр сайжрах за мөн оюутан эрдэмтэн багш хууль шинжээчдэд гарын авлага судалгааны бэлэн материал болж за хуулийг нэг мөр зөв хэрэглэгч шиг тогтох зэрэг олон талын ач холбогдолтойг шүүхийнхэн онцолж байсан юм аа.